Монгол ясанд гэр бүл цогцлоож ураг байдалцаа ирэм хоёр нэгний хэд хүндэтгэнд эдэлж үгийн сайнаар өрөөч үүлийн зөөр үлгэрлдэг байж харин орчин цагт яс уламжлал алдагдж өөр хорондоо харилнаас орж ирсэн хараалын доромж үгийг шидэлсэн үр хүүхдтэй буруу үлгэр дуурайл үзүүлж байгааг гэр бүл судлаачид шүмжилж байна. За тухайлбал эртнээс хадамд очисон бүсгүй хүнийг гэр гээгүүлэх бэлэг дэмбэрлийг нь бодож гэргийн химийн дуудаг байсан бол орчин цагт авгаа эхнэр гэдэг үг өрх бүрт хэрэглэгдэж байгаа нь туйлын цохимжгүй юм аа. Мөн айгүй гэдэг үг өдөр тутмын хэрэглээнд хэвшил болжээ. Дээрх үгсийг Монгол хэлний дэлгэрэнгүй тайлбар тойлонд тодорхой ангилсан байдаг. Үг амтайн учир айгүй гэдэг үгийг хим боловч гэгийн цагаан өдөр гэр орондоо үр хөөхөд аав ээж амт нөхдийнхөө дэргэд хэлхээс цэрэлдэг байна. Дархлаг байхгүй болгодог ийм үгийг олон хэлэх юм бол үйлс нь бүтэхгүй бол нэг удаа хэлэхэд бүтэх ёстой байсан үйлс чинь нэг алхам ухран нэмтэр гэж бичсэн байдаг байхгүй юу одоо том содор номууд дээр жишээлх юм бол айгүй гэдэг үгийг үлгээтэй нялх үргийнхэн дээр гэд хэлдэггүй гэгийн сарвал өргөндөө хэлдэггүй гэрэлтэй нартай өдөр хэлдэггүй хөл хөндтэй бүсгүйн дээр гэд хэлдэггүй хөхүүл нялх эхийн дээр гэд хэлдэггүй зөвхөн бүсгүй бүстэй хүн хагас хоолоогоор хэлний онцгой тохиолдолд өөрийн харанхуй үдшийн бүрэнхийгээр хэлнэ. Хэрвээ нартай өдөр ахсан бол гэрийн сүдэрт хэлнэ гэж ингэж утсан байдаг. Тэгэхээр одоо телевизийн дэлгэцээрч гисэн, ном сонин дээрч гисэн бүхэл зүйл дээр сайхан юм бүхнийхээ өмнө энэ үгийг хэлж байгаа нь их харамсалтай байна. Энийг заавал хэлье гэж хэлж байгаа биш, мэдэхгүй учраас энийг хэлж байгаа юм. Гэх мэтэр одоо ийм юм ийм зүйлүүдийг мэдүүлэх гэж энэ сургалтыг хийж яваа юм. Энэ үгийг бүр ингэж гэр бүл гэдэг улс орон оршин тогтнохын үндэс тэмээс бие засаад гэрээ зас гэрээ засаад төрөө зас хэмээсэн өвөг дээдсийн сургаал бэ. Өнөөдрийн сургалтыг Дархуул аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын гэр бүлийн нэгжээс зохион байгуулж гэрлэх ёслолын өргөөний зохион байгуулагч Дэмбэрлэма мэдээлэл өгсөн юм а. Тус сургалтанд нийт төрийн 21 байгууллагын 500 гаруй албан хаагч хамрагдаад байгаа юм байна.